За, сайн байцгаана уу? Тоглоом үйлчлэлийн тухай ээлжид хичээлдээ тавтай морил. За, өнөөдөр та бүхэндээ хэрхэн тоглоомын график бүтээх вэ гэдэг талаар маш ерөнхийд нь тайлбарлах болно. За, ингээ хичээлд орцгоё. Графикууд маань ерөнхийдөө хоёр төрөлд хуваагддаг. За, эхнийх нь 2D болон 3D графикууд гэж байна. 3 хэмжээслэн 2 хэмжээст гэж ойлгож болно. За, доотлын зургууд дээр нь 2D болон 3D график ашиглан хийсэн тоглоомын дүрсийг одоо та бүхэн харж байна. За, тэгэхээр 2D графикийн тухайд үнийг бүтээх боломжтой хэд хэдэн маш олон аппликейшнууд болон програмууд байдаг. За, bitmap төрлийн 2D график бүтээгч байгаа бол Adobe Photoshop, GIMP, Corel Painter, Krita гэх зэрэг маш олон софтверуудыг ашиглах боломжтой. За, харин vector графикийн тухайд болохоор Adobe Illustrator, Adobe Flash, Corel Draw, Inkscape зэрэг аппликейшнуудыг ашиглаад 2D график бүтээдэг байна. За, хэдүүлээ үргэлжлүүлээд 2D график хийж байгаа дүрсийг харцгаая. За, 3D графикийн тухайд болохоор сүүлийн үеийн Fortnite юм уу PUBG зэрэг маш олон тоглоомууд 3D график ашиглан хийгдсэн байдаг. За, хэвчлэн character design гэж нэрлэгдэх дүр бүтээлтийг хийсэн байдаг. За, тэгэхээр ерөнхийдөө 3D графикийг маань Autodesk, Maya болон Blender гэсэн софтверуудыг ашиглан хийдэг. За, гэхдээ өнөөс гадна бол мэдээж маш олон аппликейшн болон софтверууд байдаг. За, тэгээд хэдүүлээ дараагийн дүрснээс хэрхэн 3D график хийж байгаа дүрсийг харцгаая. Сайн байцгаана уу? Тоглоом үйлчлэлийн тухай 5 дугаар хичээлдээ тавтай морил. Өнөөдөр та бүхэндээ тоглоомын аудиогийн талаар ярилцгалаа. За, энэ маань болохоор 2020 оны шилдэг 5 тоглоомын нэгнийх нь тизер. Одоогийн байдлаар ямар нэгэн саунд дуу оруулах байна. Хоёр дахь видеон дээр болохоор энэ хөтөлсөн маань дуутай болсон байна. Тулгуур хэрэгтэй. За, эхнийх нь бол speaker, хоёр дахь нь application, гурав дахь нь файл формат байна. За, энэ аудио дээр энэ гурыг ойлгочихвол юм бол ерөөдөө тоглоомын аудио гэдэг зүйлийг ойлгож болно. За, эхнийх нь бол speaker. Өмнөх тоглоомын график дээр ч гэсэн дуудажсэнтэй адил бидэд гаралтын төхөөрөмж хэрэгтэй. За, speaker маань болохоор хүн болгон ерөөхдөө сайн мэддэг дууны гаралтын төхөөрөмж байгаа. За, энд бол маш олон төрлийн байх боломжтой. За, энд жишээвэл чихвч байна. За, микрофон. За, тэгээд утасны өөрийнх нь speaker ч гэж юу байдаг. За, ийм болохоор ерөөхдөө энийг их тайлбар хэрэггүй байх. За, дуу маань өөрөө долгионлог хэлбэртэй. За, механик долгионы хэлбэлцлэр үүсдэг гэдэг байгаа. Дууны дараалтаа сонсох мэдрэмж хоёрын хамаарлыг нь бэл гэдэг нэгээр илэрхийлдэг. Практикт бол децибел нэгжийг нь өргөн хэрэглэдэг байна. Хүний сонсох хамгийн бага дуу чимээ нь 1000 Гц-ийн давтамжтай. Тэгээд үүнийг нь болохоор сонсголын түвшин хэмжихэд сонсголын босох хэмжээ нь тэг децибел гэж нэрлээд, харин өвдөл мэдрэхгүйгээр сонсож чадах хамгийн их дуу нь 100 паскал даралтай. За, дууны дотоод дүрслэлийн тухайд бол ерөнхийдөө хоёр төрөл байдаг. Digitized болон synthesized audio гэж байдаг. Digital audio гэдэг нь болохоор тоон хэлбэрээр бичигдсэн эсвэл хөрвүүлэгдсэн дууны дүрслэл бол synthesized буюу дууны нийлэгжилт нь
Цахим тоног төхөөрөмж програм хангамж ашиглан эхнээс нь дуу авайг гаргах арга байдаг бахнэ. За тэгээд ерөнхийдөө болохоор эдгээр дотоод дууны дүрслэл маань өөрсдөө дотроо хоёр янз байдаг. За аналог болон дижитал аудио гэж дахиад сална. Аналог нь болохоор одоо хүм байгалийн харилцан ярнаас үүссэн дуу авайг бол аналог. За цэвэр компьютероор үүссэн дуу авайг болохоор дижитал гэж ярьдаг бахнэ. За дууны хурд болохоор дунджаар 44.1 кГц буюу секундэд 44,100 үе гэдэг нь ойролцоогоор 8-аас 32 бит хэмжээтэй болдог бахнэ. Дууны файлын тухайд болохоор audio-CD, audition, MPEG-1 гэсэн ерөөхдөө иймэрхүү форматтай байдаг. За хвчлэн MP3 болон OGG гэсэн өртгөлтэй байдаг бахнэ. За үүнээс гадна дуу бичлэгийг гэртээ бид нар хийх боломжтой. За хэрвээ дуу ай зохиогч байгаа бол эдгээрийг за энэ Apple Logic Pro, Avid Pro Tools-ыг ашиглах боломжтой. За хэрвээ дуугаа янзлах, эдитлэх хэрэг гарах юм бол Adobe Audition, Avid Pro Tools, Audacity гэх мэт одоо платформуудыг ашиглах боломжтой байдаг бахнэ. За ингээд өнөөдрийн хичээл маань дуусч байна. Анхаарал тавьсан явдал та бүхэндээ баярлалаа. Коронавирусын дархалтаас өөрсдийгөө сэргийлж маска зөхөө мартваа.